За, welcome back to the channel, guys. За, дэлхийн аварга гоё болж байна. Өнөөдөр Аргентин Алжиртай тоглолоо. Месси бүр hat-trick хийлээ лайта те. Аймар гоё тоглолт болсон. За, anyway, ер нь бол оройн үед дэлхийн аварга болж байгаа учраас ерөнхийдөө дандаа түлхүү хөлбөмбөгийн картаа задлаа гэж бодож байна. А сагсны картыг бол тэгж байгаа нэг задлана. Ямар ч байсан дэлхийн аварга дуустал ахиад нэг шинээр дэлхийн аваргын солиорч байна. Сагсны карт задлахгүй бай гэж бодож байна. Угаасаа би нэг гоё юм захиалцсан байгаа заяа. Тэрийг тэгээд ирэхээр нь таад хараарай за. Ямар юм байх нь гэдгийг нь. За, тэгээд ямар ч байсан эхлэе дээ. Эхлэхээс өмнө манайхаа хэдүүлээ гяс 5000 болчих. Тэгээ гяс 5000 болоо болчвол би энэ MMA UFC картыг нэг хүндээ өгөх гээд хүлээж байгаа шүү мэдж байгаа тий. Тийм учраас like, sub, share хийгээрэй guys. Комментээ үлдээгээд тэгээд channel дэмжээрэй за. Окей. За, гол юмд орох уу? Let's go. За, өнөөдөр юу вэ гэхээр адилхан Panini-гийн гарга Panini Monopoly-тэй хамтарсан Prizm, Panini Prizm FIFA World Cup Edition байгаа. Дотроо дөрвөн ууттай, уут болгон 6 карттай. А энэний өмнө хэдүүлээ дандаа Gold Pack задалсан шүү дээ. Тэ Gold Pack-аас энэ бол өөр. Яагаад гэвэл энэ бол зүгээр энгийн booster box. А дотор нь юу байх вэ гэхээр энгийн карт, энгийн regular картнууд байна. Энгийн картууд нь юу гэхээр та бүхэн сануулчих. Энэ байна. Эдгээр бол энгийн base картууд нь silver. За, энэ дотор бол ихэвчлэн ингээл ийм base картууд байгаа. Тэгээд өөр бусад parallel картууд байгаа. Янз бүрийн өнгөтэй, гарын үсэгтэй болон дугаартай картууд бас байгаа. За, тэгээд задлаа. Let's go, guys. За, эхний box. Оо, яаж нас болж заваартах гэдэг үгүй юу? За. За, нэг гарын үсэгтэй карт гараад ирдэг хүн багт тэ энэ удаад. Хэдүүл ер нь гарын үсэгтэй карт нэг иш олоогүй байгаа шүү дээ эндээс. Дугаартай картууд гарч ирсэн те. Өмнө дугаартай карт гарч ирсэн. Окей. За. Ингээд тавьчих. За, ингээд box 1, box 2. За алив. Нүд нь алдаад нэг үү. Окей. За илүү юун дээр шүү guys. Өнөөдрөнгөөс энэ ард энэ манай ахын channel штэ, загасчны замнал гээд ороо сонирхоорой. Support хийгээрэй бас. За, эхлээд харангуут энэ ард нь юу вэ? За, улаан гарч ирж байна. Энэ улаан бол хамгийн одоо энэ silver буюу мөнгөлөг энэ бол ерөнхийдөө base card гэж явж байгаа. А энэний араас нь бол энэ улаан нь энэний дээд талын карт гэж явж байгаа. За, ямар ч Ribery, Batistuta, Messi, let's go. Messi чи хэрэгтэй шүү. Месси хэрэгтэй. За, энэ хэн хаана байна? Улаан parallel. За, Нидерланд хэн байх вэ? Хуучны хүмүүсээс л байгаа даа. Энэ толгойг нь хараа таних нь уу? Хм? Байхгүй юу? Bergkamp. За. За, нэг улаан parallel, улаан юм чинь дээш нь тавина Месситэй хамт. Ер нь бол одоо Месси дэлхийн аварга дууссаны дараа бол нэлээн юмнууд нүнд хүрэх юм шиг байна. Өнөөдрийн байдлаар харахад бол хэт-трик хийжлээ шүү дээ. Нээлтийн тоглолтон дээр. Манай. Тэгээд одоо дэлхийн аваргын голын бүх цагийн үеийн оруулсан голоор тэнцчихлээ Мирослав Клозе тий. А тэгээ мэдээж дараа дараагийн тоглолтод эвдэх нь ойлгомжтой болсон. Мбаппе бас өнөөдөр 2 гол хийсэн. Хааланд бас 2 гол хийсэн. Мбаппе 2 гол хийгээд 14 голтой болсон. Үй, за байж байгаа энэ ногоон карт биш. Green Parallel за байж байгаа. За, Steven Gerrard, David Villa, За, Cindy. За, харъя хаана хов. За, дахиад Нидерланд гэнэ. За, дахиад Bergkamp биш юм биш үү?. Тийм биш шүү дээ. Яа, нараа толгой нэг ижилхэн гараад ирсэн. Дахиад Бергкамп. За. Ногоон гарч ирлээ. Ногоон parallel prism card. За, энэ ногоон нь бол угаасаа энэ улааныхаа дээр нь одоо юу гэдэг нөө ховор type-аараа шүү дээ. За, дараагийнх. Одоо ер нь гаскет задлаа явчихна. Гэсэн чи энэ юм чи ургахдаггүй нэг өөр. И и. За, ардны үн. За, энэ цэнхэр байна. За, Маришо, Локут, Марта. Оо, Мирослав Клозе. За, цэнхэр prism гарч ирж байна. Nice. За, цэнхэрний ногооныхоо дээр байдаг шүү. Окей. За, энэ юу вэ? За, энэ бүгд base байна. Ochoa, Roberto Carlos, Weston McKennie and Marchisio. За. За, дахиад нэг ногоон. Окей, болж байна. Энд эмэгтэй карт тийм байна. За. Ruud, Neymar, дахиад Марта. За, энэ хахан Герман. Ламынх байна. За, Филип Ламын гоё Green Prism card. За, дараагийнх нь. Одоо юу гэдэг юм, pink юм уу, улбар шар юм уу, gold эсвэл хар эдгээр илүү хүнд хүрэх. За, энэ бүгд base байна уу? Мартинес, Nesta, Müller, Del Piero. За, тэр өмнүүд нь илүү үнэтэй. За, дахиад base байна уу? Harry Kane, Pulisic, Robin van Persie and Dempsey. Dempsey ч ерөөсөө гарч ирээгүй шүү дээ, нэрээ бодоодсон чинь. Dempsey-ийн карт ерөөсөө гарч ирээгүй байгаа шүү дээ. За, илүү хоёр дахь box руу орлоо шүү, guys. За, Neymar. Оо, за pink. Pink болж шүү. Pink ч ерөнхийдөө бас нэлээд ховруудын нэг байхгүй юу? За, Neymar ийш нь тавьчихна. Месси тавд. Мартинес, Nesta. За. Belgium. За, Бельгиэс хэн байх вэ? Hazard болж байна. Энэ араа Purple нь гарч ирж байна. Энэ purple бол нэлээд ховор. Дугаартай, guys. God damn it. Fuck, I told you, энэ араа 99-ээс 99 тэгэн. За, болж шүү. 99-ээс 99 тэгэн, guys. Дугаартай юм юусаа гарч ирэхгүй байгаад байсан. Хэдүүл ашгүй эхнийхээ дугаарыг авсан шүү. Хоёр дахь box-ноос. Эхний box-ноос бол яг олигтой юм гарч ирээгүй. Уу яг энэ цэнхэр улаан ногоон параллелүүд бол гарч ирсэн prism картууд. А гэхдээ энэ хоёр дахь box-ын хоёр дахь уутнаас нь хэдүүлээ дугаартай карт. Эден Hazard-ын 99-өөс 99 дэх болж байна те, guys. Болж шүү. Энийг чинь л хүлээгээд байгаа шүү дээ. Одоо нэг гарын үсэгтэй гараад ирвэл тэгээ болох гээд шүү. За, Эден Hazard. Let's go. За, үлдсэн дөрөвтөө хэдүүлээ. Гарын үсэг юм ахиад нэг дугаартай карт байна гэж байх уу? А? За, харъя. За, цэнхэр байна. За, Томас Мюллер. Del Piero, Harry Kane. За, энэ хэн бэ? Англи. За, хэнийг вэ? Michael Owen? Owen. Аа, биш дээ. Paul Scholes. За, Paul Scholes-ын цэнхэр призм гарч ирлээ. За, ийш нь тавьчих. Нэг юм ингэхгүй бол. За. Алив, алив, алив. За, улаан параллел биш. Pulisic, Van Persie, Mia Hamm, Ханхо, Мексик, Пардо байна. За, Пауло Пардо улаан, за ийш нь тавьчих. Тэгэл уул нь Мессигийнх ч юм уу, Ямалынх ч юм уу те, Мбаппе энэ тэрийн дугаартай карт ороод ирвэл те. Бурзайлаа штэ, guys. Юм байна уу? Байдгүй. За, Форлан, Левандовски, Пардо, Марадона, Марадонагоо тийш нь тавина. Домгуудын карт бол хэзээ ч энгийнх рүү явахгүй шүү, тийм ээ. За, сүүлийнх шүү, guys. Алло. Сүүлийнх, сүүлийнх, сүүлийнх. Let's go. За, Luis Figo-гоор эхэлж байна. Ард нь за ногоон байна те. Okay. I take it. Figo, Christian Lilly, Michael Owen. За, тэгээ хэн бэ? Англи. За, англичууд зөндөө тоглож байгаа шүү дээ. За, харъя харъя. Хэн байх нь вэ? Толгой нь гарч ирээч. Аа, Steven Gerrard болж байна, guys. This is good. Гоё картаараа. Stevie J. За. Болж шүү. Ногоон параллел. Steven Gerrard. За, ямар ч эхний ч юу бах тий. Энэ хоёр энэ удаагийн хоёр боксаа задлаа. Яг хоо олзтой шүү, guys, болж байна. Яагаад гэвэл хэдүүлээ дугаартай карт олчлоо. Purple Prism Card Eden Hazard-ын 99-өөс 99 дэх. Нараа. Болж байна. Болж байна, болж байна, болж байна. Хоосонгүй шүү. Хоосонгүй. Гэхдээ хэдүүлээ 3 ногоон prismтэй, ногоон parallel карттай. Bergkamp болон Philip Lahm, тэгээ Steven Gerrard. За, тэгээд дээд талынх нь өнгө болох энэ чи юу гэдэг Blue Tiger something, мэдэхгүй, нэр нь сонин нэртэй. Тэгээ Paul Scholes болон Miroslav Klose. Ингээ хоёр. За, тэгээд хоёр улаан. Bergkamp болон Pardo. За, тэгээ мэдээж base card маань бол гурван legend л авлаа. Neymar, Messi, Maradona. Ерөнхийдөө бол энэ домог тоглогчдын угаасаа би энэ өмнө хэлж ирсэнчлэн base card бол ер нь бол цуглуулж байхад гэмгүй ийм хүмүүс их. Том хүмүүсийнхийг бол дараа нь ямарваа нэгэн байдлаар үн төрөх эсвэл зүгээр өөртөө ингээ хадгалсан ч гоё шүү дээ, тийм үү, цуглуулгандаа. За, ямар ч байсан success, амжилттай байлаа, guys, те. Хоёр бокс задлаа. Нэгнээс нь дугаартай карт олоод авчлаа, болж байна. Ямар ч байсан энэ бол амжилт тэ. За, тэгээ манайхаан channel-ээ дэмжиж like, comment, share бүгдийг нь sub хийгээд тэгээ хэдүүлээ 5000 бол хүрэхээрээ 5000 бол болохоор энийгээ нэг хүндээ gift болгоод өгчий те. Энэ бол юу гэхээр MMA-ийн UFC box, энийг хэдүүлээ задалсан байгаа. Гэхдээ бүх бүрэн бүрнээрээ нэг ч карт дутаагүй байж байгаа. Тэгээд энийг нэг хүндээ хэдүүлээ өгнө за юу. За, ийм байна. Тэгээд дэлхийн аварга сайхан шимтэж үзээрэй тэ. Ер нь бол ойр төлбөмбөө үзээд бас нэлээд завгүй байлаа. Юм янз бүрийн бичлэг хийх завгүй байлаа. Тэгээд өнөөдөр ямар ч байсан нэг оруулчихъя гэж бодоод орууллаа шүү за юу. За, тэгээд хэдүүлээ дараагийнхаар уулзъя. Okay. Bye.